За бид нийслэлийн эрүүл мэндийн газрын харьяа энэ дүүргийн эмнэлгүүдээр бол өдрө болгоо явж энэ орны ачаал ямар байна, хүүхдийн өвчлөл, эмч эмнэлгийн мэрэгжилтийн хүрэлцээ, эмнэлгийн хэрэгслийн хангалттай бол байнга монитор хийгээд ингээд явж байгаа. За ингээд явж явах явцад бол бас эцэг эхчүүдийн зөвд бол зайшгүй анхаарах тодорхой асуудлууд их байгаад байна. Ялангуяа одоо эмнэлэгт ямар нэгэн хүнийг өвчтэй хүүхдэд хэвтүүлэх гэж ирэх, эргэж ирэх, эмнэлгээс эдгэрсэн хүмүүсийг гаргахтаа эрүүл хүүхдэд хөтлөөд дагуулад их ирж байна. Энэнийг бол одоо зогсоох хэрэгтэй байна. Мөн энэ сургуулийн насны хүүхдүүдийн өвчлсөн хүүхдүүдтэй ингээд ярилцлага хийхэд асуухаар дандаа биеийн тэмдрийн хичээл орсныхаа дараа гараад одоо хөлөрсөн эсвэл завсралгаанаараа одоо гадуур хувцас өмсөхгүйгээр шууд гүгээд ингээ гарсан тэгээ дараа нь ханиад төрсөн ч гэдэг юм уу. Иймэрхүү зүйлүүдийг их ярьж байгаа учраас энэ нэвэл хүүхдүүдийг даарад энэ томоо төст өвчнөр өвчлөх цаашдаа энэ өвчин хүндэрч одоо уушгины хатгалгаа болж хүндрэхэд их нөлөөлж байна. Инхээр их эцгүүд, сургууль хүмүүжүүлэгч, багш нар энэ хүүхдүүдийн хувцлалт, хооллолтын дээр их анхаарч одоо зөвлөгөө өгч анхаарал тавьж ажиллах зайлшгүй шаардлагатай байна гэж бол харагдаж байна. За энэс гадна одоо баяр ёслолын үеэр уу болж энэ шинэ жилийн баяр наадмууд их зохион байгуулагдаж байгаа. Ийм үед бол энэ архиттай хэтрүүлэн их арх хэрэглэхлэх янз бүрийн хоол хүнсний хордлого орох энэ байдлаас бол эцэг эхүүд хүмүүс ер нь бүх иргэд бол маш их онцгой анхаарах хэрэгтэй. Осохгүй байх, те дулаа хувцлах, хэн нэгэн согтуу байх юм бол тэр хүндээ бол одоо гэрэнд нь хүргэж өгч гэдэг юм уу. Иймэрхүү тусламж ер нь бол энэ альваа өвчин эмгэгээ сэргийлэхэд хамт олон иргэн, гэр бүл, тэдний эцэг эхийн үүрэг хариуцлага бол маш их хэрэгтэй байна гэдгийг бас зөвлөхийг хүсэж байна. За мөн бас энэ баяр ёслолын үеүүдээр одоо 12 дугаар сарын 26-наас 1 сарын 20-ны хоорондох энэ амралтын өдрүүдэд бол манай дүүргүүдийн эрүүл мэндийн төвүүд дээр дотор мэс засал хүүхдийн кабинетуудыг бол урьдчилсгаж өргөжүүлсэн цагаар ажиллаулах мөн лавлага төвүүд бас энэ тусламж үйлчилгээ яг үзүүлдэг хуваараараа ингээд үзүүлээ явж гэн. За энэс гадна бүх дүүргүүд дээр ер нь энэ томоо төст өвчтэй холбоотой болон энэ баяр наадмын үеэр урьдчилсан цагаар ажиллаулж 20 цаг 22 цаг хүртэл ажиллах нэм гаргуудад 10-аас 17 цагуудад бол ажиллах энэ хуваарууд гарсан байгаа.